Орж билээ. Залбан зэргийн мандаа азарганы уралдаан дөрвөн зайтай ирлээ. За, энэ өмнө дөрвөн азарга бууглаа. Энэ онгороо өмнө ангийн баяа болны Баяр маш их баярлалаа. Та хоёр. За, миний халзан азарга Дундговь аймгийн баруун бүс Дэлгэрэнгээ уулын тагсаа соёл өрөөд Дундговь аймгийн наадам хамж ирсэн. Энэ жил энэ хаврын бүс тэмцсэн. Өмнөговь аймгийн хаан онгорсон түүх 100 жилийн хурдын их насны морьдын уралдаан гараанаас гарахад бэлэн болсон байна. За, одоо бүртгүүлснээр нэг 60 гаруй морь бүртгүүлснээс хэмжилтэндээ ороод нэг 40-од морьд нь гараад ирсэн байна. За, сайн байна ахын даа, хэдэн жил морь унаж байна? 5 жил. Хэний хаанаас ирсэн? Өмнө нь яаж унаж ирсэн морь? А энийг сайн мэдэхгүй, би ноднин жилд энд ирсэн. Дэмжиг зол Эрдэнэ гэдэг хүн дээр ирсэн ноднин жилд. За, хэдэн жил морь унаж байна? 7. За, өмнө нь уралдаж ирсэн том том наадмуудынхаа сонь сайхнаас. Улсад нэг түрүүлж, нэг амууж, нэг тавлаад ёо 2021 оны хөдөлмөрийн бүс ёо сонгомод даавар түрүүлж ирсэн. Аха. За, сайхан наадаж байна уу? Яг наадаж байна. За, ахан даа хэдэн настай вэ? 9. Хаанаас ирсэн? Хулцсан. Дундговь аймаг нь үү? За, энэ хар морь нь өмнө нь яаж уралдаж байна? Нэг улсад нэг хоёр байсан. Хурдын их насны морьдын уралдаан гарааны төхөөрөмжний ардаас шууд дамжуулнаа. Гандрын дураагаараа газар бөмбөрцөн газар газрын зуудаа хурдын шандас бүлгүүдийн дундаас өнгөн дээрээ Өмнөговь аймгийн хаан сумын харьяа. Жигмэд төжин булган хурдан зэр гэдэг бар гарч ирээ мэтлээ. За, Өмнөговь аймгийн хаан сумын харьяа. Батцааны хурдан хөөс гарч ирээ мэтлээ. За, улаан касктай хүүхэдтэй сайхан хээр мөр сая тархинд дурдаадсан хөл нь жаахан татарсан байна. Эрхэм мөндөд үзэгчид ээ, эрхэм мөндөд наадамчдаа. Өмнөговь аймгийн Ханхонгор сумын төв 100 жилийн хурдан их насны морьдын уралдаанд шандас шалгарсан урд нь 65 их насны морьдын уралдаан ийнхүү барианыхаа сурхай дээр орж ирж байна. За инхүү түрүү магнаад Улаанбаатар хотын Баянгол дүүргийн Энхсайханы Бат-Эрдэнэ урдан урдан хүрээ авсан морь зөв талаараа 300 203 номертой хайр морин түрүүлээд Бат-Эрдэнэ хурдан зээр авсан морь амар үзүүллээ. Айргийн 3 дээр 321 номертой зээлбэр орсон. За айргийн 5 дээр 111 номерт за Өмнөговь аймгийн Ханхонгор сумын Ариа Батагийн маавга хурдан зээр авсан морь байна. Эрхэм хүндэт наадамчдаа Батманх Даян Сэцэн хааны мэндэлсний 560 жилийн он Ханхонгор сум үүсэн байгуулсан түүх 100 жилийн он баяр наадмын хурдан хязаалан эргэлээ. Хурдан хязаалан уралдааны хөнгөн дээр Өмнөговь аймгийн Ханхонгор сумын айлын алдар Давчалааны баярын үе чарсалж байгаа Өмнөговь аймгийн Ханхонгор сумын харьяа Ганцангийн сонин баярын хайр албар хөндийнхэн гараа. За энэ хайр албар өнөөдрийн Баруун сайхан сумын 100 жилийн он баяр наадам дөрвөн мөнгө хурдан хайр албар байна. За хайр албар Ховсонбор аймгийн Шивээ сумын харьяа аймгийн алдарт байж хүүхний Түмэнбаатарын хурдан хайр албар гарч ирээ ганцаараа хөндийрлөө. За амар мүзэн дээр сайхан хулраа гарч байна. За хайр албар ганцаараа хөндий түүний ард талаар 20 хэдэн бөөрэ гараад ирсэн байна. За аман үзүүн дээр яваа хул бол 221 номертой Өвөрхангай аймгийн Дөрвөн сумын харьяа Мөнхзамын Гарцуугийн хурдан хул аман хүзүүн дээр гараад ирсэн байна. Айргийн 3 дээр ногоон сайхан тойроо гараад ирсэн байна. 3 6 7 өрөө 7 өрөөний ард талаар Өмнөговь аймгийн Ханхонгор сумын аймгийн газар дээр Тавхай хүүгийн мөнгөн эрдний хурдан хайр үрээ гараад ирсэн байна. Өмнөговь аймгийн Хүрэн сумын аймгийн газарт байж Буян дэлгэрийн Насан дэлгэрийн унаган за хайр албар гарч ирээ сайхан муужирчихсан байна. Өмнөговь аймгийн Ханхонгор сумын аймгийн алдарт байж Батчалууны түм баярын үе чурдлуулж байгаа Ганчимгийн сонин баярын хайр албар Түм баярын сандаа мандаа гэж хүүхэд унсан хайр албар гарч ирээ уужирсан байна. За шатраа алтан гэрлийн хурдан зайр дүрээ 6 дээр 5 дээр Түмэн аймгийн Туусан харьяа Цэрэн нөржийн мөгтлөө хурдан хонгор авсан мөрөө энэ хурдан авсан мөрөө урдаа урдуураа өнөө жилийн Тунгай аймгийнхаа Луус сумын түүх 100 жилийн он баяр наадам түрүүлээд Өнөө аварга Өмнө аймгийн баруун бүсийн хурдан морьдын уралдаанд дайрагдаад сайн цагааны 100 жилийн он баяр наадам дайрагдсан. За хайр албар хөлсгүй юм аа хайр албар. Хайр албар талаар Өмнө аймгийн хаан сумын харьяа Болоодайгийн хурдан шар хайр гараад ирсэн байна. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын харьяа Ташцавгийн хурдан болор айргийн тав дээр байна. Начингамбаг хайр айргийн дөрөв дээр Дундговийн Говь сумын харьяа Төвшин баярын хурдан цагаан өрөө айргийн гурав дээр явж байна. За ингээ өнгөний 6 өрөө. За ингээ үзүүрийн 3 өрөө өндөрлөө. 3 өрөөний ард тал дээр Өмнө аймгийн хаан сумын харьяа Цэдэн газрын одоо хоёр гэж одоо Монгол улсын зан төрлөг нутгийн хаан түүхэд 100 жилийн он баяр наадам хурдан хонгор халзан үрээгээ айрагдуулахад тун ойрхон байна да. Явуул очиж сарааж болоогүй дээ. Хонгор халзан үрээ хүү хашуурын чимээнээр л урагшилж байна. За хонгор халзан үрээ аман ангаад татаатай өнгөрсөөр тавилангийн үзүүрд орж ирлээ. Хурдан хязаалангийн уралдааны өнгөн дээр Дундговь аймгийн Луус сумын харьяа Цэрэн нөржийн мөгтлөө хонгор халзан үрээ түрүү магнаа турлаа. Аман хүзүүнд Өвөрхангай аймгийн Төгрөг сумын харьяа Дашцэвгийн хурдан хулраа аман хүзүүдлээ. Цэрэн дөржийн мөгтлөө хонгор халзан үрээгээ түрүүлгэлээ. За баяр хүргье. За баярлалаа. За хэдхэн хоногийн өмнө Дундговийн Луусынхын түүх 100 жилээд хол сайхан түрүүлсэн хонгор халзан үрээ. Тэглээ. Аргагүй урднаа утас сайхан түрүүллээ. Тэглээ тэглээ. Удам өгшөл унаган эзнийхэн талаар. Аа. Манай холдын алдартай барьч Жаргалсайхан Эрдэнэ төгсөн унагаатай. Мордсон болгонд айраг түрүүлж байна даа урд юм. За айргийн 3 турталсан зээр дөрөө удам өгшөл өөрийгөө танилцуулаач. Оо, Сайхан сумын Шадраа уулын алтан гэрч юм байна. Дундгуйн Сайхан. Зээр дөрөөний удам өгшөл урд өмнөх амжилт. Энэ Монгол улсын манлай баяч манай найз Тагар багийн Эрдэнэ булган гэж хүний унаган адуу. Манай Жагааг Эрдэнэ баатар гэдэг манай Сайхан сумын манай нагац Жагааг Эрдэнэ баатар хоёр үлддэг. Тэгээ Эрдэнэбаттай баярлалаа гэж хэлье. Тэгээд Монгол улсын манлай баяч Тагравагийн Эрдэнэбулган найздаа бас сайхан урдан буян хайрлажээ. Тэгээд найздаа бас баярлалаа гэж хэлье. Дундговь аймгийн Сайханувс маяраад аймгийн алдарт Начинган Бардаа хэрэг хайрагдуулаа. За баяр. За баярлалаа. Өөрийн удам хөгжил, урд өмнөх амжилт. Тэр сумын нэг айрагтай. Дорнод аймгийн Цагаан хаваа сум Монгол улсын тод манлай биш Батцэрэг гэдэг хүний унгаад. Аа. За манай Дэлгэрэнгээ Батцэрэг найзын өрөө байгаа маа. Миний нэр дээр мөрдсөн. За баяр хүргэе. Урдан хонгор алзуур. Хаа хонгор сум яриад Монгол улсын за Цэдэн Мазрын хоёр хонгор алзуур уу? Аа тий, Хүчилзан ахынхаа алзан үрээг нутгийнхын түүхтэй ирж сайхан хайрагдууллаа. Энэ Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын аймгийн алдарт тавиач Бодживын Зогтсайхан гэдэг хүний унгийн өрөө байгаа. Энэ жил хэд дахь гурав явна? Энэ жил одоо 3 дахь л уралдаж байна да. Хэнтий аймгийн Дархан суманд хайрагдсан. Тий, тэгээд Угтаал сумандын 100 жил 7-аас. Уяасалгын хулдын Булдын Будхуу гэдэг хүн Уяасалганд харуулсан. Бодживын Зогтсайхан. Бодживын Зогтсайхан. Тий, аймгийн алдарт тавиач. Өвөрмөц аймгийн Төгрөг сум яриа Дашцэвг хул үрээ. За баяр хүргэе. За баярлалаа. Хул хүрээний удам хөгжил, урд өмнөх амжилт. Өө энэ аймгийн бүс тэд тэд орчиж байгаа юм уу? Удам хөгшин Дорнодын сэргэлэн Гардын очор дотор гэдэг ах маань унгаад. Энэ жил хэд дахь гурав яв? Энэ жил 5 6 уралдчлаа. Эрдэнэ далайн бүс даман үзүүдэд сая нутгийн түүх 100 жилийн хойд Төгрөг сумынхан 100 жилийн хойд төрөлчид энэ чирээ сайхан аман үзүүдлээ. Гарсан цагаас хойш өнгөнд урдлаа. Уячин дотор юу бодогдож? Юм л бодогдлоо. За баяр хүргэе. Олон наадмаас хайраг тур хүртээрэй. За баярлалаа. Ардын хувьсгалын 103 жил, Тулгар түр байгуулагдсны 2233, Их Монгол улс байгуулагдсны 818, Тусгаар тогтнолын 113 жил, Өмнөговь аймгийн хаан Хонгор сумын түүхэд 100 жилийн хурдан соёол насны морьдын уралдаан төхөөрөмжийн ард бэлэн жигслээ. 20 жил өө! Хөх Монголын мөнгөрт хуйн усаж хүлэг морь дэргэлээ. Ган дөрвөн тураагаараа газар бөмбөрцөн газар газрын зуутаа хурдан шамдас түлгүүдийн дундаас хамгийн наадлаар нь улбар шар тэжвтэй сайхан морин соёолон хонгороор гарч явчлаа. Соёол насны морьдын уралдаан. Будлиангүй нэгэн жирэг сайхан хэрэглээ. За энэ хамгийн наадлаар явж байгаа цагаан хороо 207 номертой ягаан касктай хүүхэдтэй сайхан цагаан хороо нэг явж байна. За энэ наадамч олон харж байгаа хуртай бороотой ер нь зам жоохон гартаатай байгаа. Говьсүмбэрээс ирсэн үрээ гэсэн баха. Халтан сайхан алтар морин сайхан алтар гараад ирсэн байна. Цэнхэр цээжин нэмнэтэй. Айргийн 3 дээр улбар шар шээжвэртэй сайхан шар гурай гараад ирсэн. Эхний 12 үрээс харж байна. Ар талынхаа үрээнүүдээс жоохон зай авчихсан. Өмнөговь аймгийн 70 сумын яриа Цэрэндэржийн мэргэжлийн урдан зээр долзуурай. За энэ зээр долзуурай эдхэн хоногийн өмнө Өвөрхангай аймгийн Богд сумын төв 100 жилийн хурдан соёол насны мэргэжлийн уралдаанд айргийн арханаар 6-гаар хурдалж байсан да. За дөрвөн үрээ халтар өнгөн дээр яваарай хул үрээ аман үдэн дээр айргийн 3 дээр шарга үрээ дөрөв дээр цаар үрээ явж байна. Одоо үндсэндээ эндээс нэг 3 км орчим яваад л барайн орно доо. Одоо ерөөсөө унсан хүүхдийн уран ухаанаар л бүгднийг шийдвэр боллоо доо. За гарсан цагаасаа сайхан өнгөн дурлцсан халтар түрүүлж байгаа байна. Аман үзэндэн сайхан бор байна. Айргийн 3 дээр сайхан хул өрөө орж ирж байна. За энэ гурван өрөө энэ байран солигдоод орж ирж байна. За айргийн 4 дээр Өмнөговь аймгийн 70 задгад сумын харьяа Цэрэндэржийн өнөр эрдэнэ хурдан зээр далзуур уралдсан бол айргийн тавт Өмнөговь аймгийн хаан сумын харьяа Занхүүхэн баяруугийн хурдан загалуур. Аа сайн. Сайхан наад чинь үү? Аа сайхан. За алтар сайхан уралдаж түрүүн өнөө таталцаа сэтгэлээсээ хуваалцаач. За өнөөдөр Өмнөговь аймгийн хаан сумынхаа 100 жилд харилцаж байгаа хурц ирж уралдлаа. Сэтгэл сайхан өндөр байна. Халтар маань Дундговь аймгийн Луусан Эрдэнэгийн улаан хөөж түрүүн маргаа турлаа. За сайн мөн үү сайхан наад чинь үү? Сайхан сайхан. За үзэгчд хүндээ өөрийгөө сайхан танилцуулаарай. За Дундговь аймгийн Луусан нарай аймгийн алдарт зэмээ хэлсэн. За өрөөний удам хөгшил үр дүн нь яаж оролцож вэ? Өрөөний удам хөгшил Дундговь аймгийн Хулд сумын яриад аймгийн алдарт Будын харин мөлт юм. Урд өмнөх амжилт. Урд өмнө нь 6 7 7 аймаг 7 удаа аймаг мөсд орсон. Сайн байна уу та? Аа, сайн байна. За, сайхан Хонгор нутгийнхаа 100 жил 3 үрээ сайхан дараагаар орлоо. За, тэглээ 3 эхмэр мордуулсан. 3 эхмэр морд 7 8 9-өр орсон. 3 соёл мордуулсан. Түрүү амун 103 орлоо. За, өрөөнүүдийн удам хөгшил урд өмнө яаж уралцгааж байна? Энэ түрүүсийн хоёр Монгол Улсын тод манлай давг төрж манлай унгаа үрээ байгаа юм. Тий. Энэ амуу зүтдэг бор нь бол миний өөрийн унгаа үрээ байгаа юм аа. Тий. Энэ гурав нь одоо Дундговь аймгийн Хулд сумын Монгол аймгийн алдартай Будан ариун болтын унгаа үрээ дээ. Гурван үрээ мордлоо, гурван дараагаар орчихлоо. За, та наадамч хоолндоо баяр наадмын мэнд дэвшүүлээч. Өө, тэгвэл яг хаангорчууддаа үнэхээр баяртай ээлтэй дэвж юм аа. Би одоо үеэ чулууд 10 жилийн өмнө 2014 онд ахтай барьж уралдаж энэнээс 2 4 5 айраг авч ирсэн. Тэгээ энэ сайхан ээлтэй дэвжээн дээр ирж сайхан уралдаж өнөөдөр бас сайхан байна. Тэгээд бас үнэхээр баяртай байна. Хаангорчууддаа хариулан хамгийн сайн сайхан тэмцээн ирээд За, баярлалаа сайхан наадам. За, төрөлхтөн нутгийнхаа 100 жилд хоёр үрээ сайхан айрагдууллаа. Сэтгэлээсээ хуваалцаач. За, баярлалаа. Төрөлхтөн нутгийн 100 жилд хоёр үрээ айрагдууллаа. Сэтгэл өндөр сайхан байна. Нутгийн 100 хоолнд энэ сайхан халуун баярын мэнд төргөе да. Дагал хүрээний удам хөгшил урд өмнө яаж уралдаж байна? Энэ Ховсонбүр аймгийн Шивээ сумын Монгол улсын алдарт туяач Ажаас Рунгаан гадуу. Энэ сая хаврынхаа бүс түрүүлчихэд сая Булуун сумын наадам түрүүлчихэд ирсэн үрээ. Халзан үрээ урд өмнө яаж уралдаж байна? За, энэ сая энэ сумын наадам түр юу айрагчаад ирсэн үрээ байгаамаа. Энэ манай найз Өнөр Эрдэнэ гэж нэг үрээ байгаамаа. Нутгийнхаа загалмай үрээгээ сайхан айрагдууллаа. Сэтгэлээсээ хуваалцаач. За, манай Батуйг найз маань уяж уралдуулсан байгаа. Тэгээд манай би өөрөө Хаангор сумын Мандах гэдэг Занхүү гэдэг хүний хүүхэд, Баярхүү гэдэг хүн. Нутгийн маань 100 жил сайхан болж байна. Бүх хаангорчуудаа 100 жилийн ойн баярын мэнд хүргэе. За, баярлалаа сайхан наадам. Баярлалаа. За, ингээд Өмнө аймгийн Хаангор сумын түүхэд 100 жилийн хурдан соёл насны мөрдөн уралдаан булаангүй сайхан болж сайхан уралдлаа. 20 жил Өмнөговь аймгийн Хаангар сум үүсэн байгуулагсны түүхэд 100 жилийн ам баяр наадмын даагны уралдааны өнгөн дээр Өмнөговь аймгийн Хаангар сумын алдарт туяач Булган Эрдэнэ Тэмүүжингийн хурдан өөрийн унаг номхтой бардаа гараад ирсэн бол мөн наад талд нь Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын харьяа Тэдрийн их жаргалын хурдан хулдаа онгиллоо. Аман зүүн дээр Булган Эрдэнэ бор Тэмүүжингийн бардаа айрган гурван дээр Хаангар сумын алдарт туяа Сарантуяагийн Батуйгийн уяа солгыг нь тааруулж байгаа Ажаагийн амнургийн хурдан хайртай айрган гурав дээр айрган дөрөв дээр өмнө Говьсүмбэр аймгийн Шивээ говь сумын харьяа Сэдвийн их жаргалын бүүдэн дааган гараад ирсэн бол айрган тав дээр Өмнөговь аймгийн Хаангар сумын харьяат хурдан бүүдэн алзархтай Медашгийн Сэродын хурдан цагаан даагыг Маавын Отгонбат уяа солгыг нь тааруулсан өнөөдөр за Бавуугийн Баатар цэрэнгийн зээр тавцан даагны гурав дараад Эгч цэцгэн зоор тавцан даагуулсан өнгөн дээр нь Хаангар сумын харьяат Медашгийн Сэродын хурдан зоор даагыг Дундговь аймгийн Дэлгэрэн Эрдэнэ сумын аймгийн алдарт туяач Новын Отгонбат уяа солгыг нь тааруулсан байна. За, ингээд зээр дааг 6 дээр за 2 дааг 4 5 2 дааг бас хөндий юм. Тэн дотроо өнгөний 3 дааг бас хөндий юм аа. За, хүүхд гараадлах хараач болоогүй да. Хурдан хулалцсан дааг аман хүзүүн дээр гараад ирсэн байна. Саран туяагийн Батуйгийн уяа солгыг нь тааруулсан Өмнөговь аймгийн Булган сумын харьяат Адиагийн Ганзаргийн хурдан хайр дааг түрүү магнаа дээр нутгийн түүхтэд хурдан хайр даагаан түрүүлэглээ. За, аман хүзүүн дээр Өмнөговь аймгийн Хаангар сумын харьяат Эрэнжтийн хар хүүгийн хурдан хулалцсан даагыг Дорнод аймгийн Ташбалбар сумын харьяат Батчулууны Түмэн өлзийн уяа солгыг нь тааруулсан аман хүзүүдлээ ингээд. За, айргийн гурав дээр Хаангар сумын харьяат Медашгийн Сэродын зайрдааг буруу талаар нь Хаангар сумын аймгийн алдартай Батчулууны Түмэнбаярын уяа солгыг нь тааруулж байгаа. Шараагийн тэгш жаргалын хар халзан дааг айргийн дөрөв, айргийн тав Эгч цэцгийн хурдан халзан дааг Ганчимгийн Жавхлан баярын зайрдааг 6 дурдлаа. Өнөөдөр хурдан хайр дааг түрүүлэглээ. За, баяр хүргэе. За, баярлалаа. Нутгийнхаа түүх 100 жилийн ойд дааг түрүүлгэсэндээ баяртай байна. Нутгийнхаа зоолонд энэ сайхан халуун баярын мэнд дэвшүүлье. Медашкин Сэрод гэдэг хүн 90 жилийн ойгоор хурдан бүүдэн үрээ түрүүлэгч байсан. Зээр дааг харагдлаа. За, баяр хүргэе. За, баярлалаа. Та бүхэн баяр. Зээр дааг нь энэ жил хэд дэх үе? Энэ жил 3 дахь үе. Урд өмнө хаана яаж оролцож байна? Луушийн 100 жилийн үед гурвалжаад ирсэн даа. Тэгээ одоо манай дүү нар Эрдэнэбаатар, Энхбаатар хоёр үерж ирсэн. Хаан сум яриад Эрдэнэждээ хар хүүгийн хулаалцсан таах. За, баяр хүргэе. За, тэглээ, сайхан байна. Удам могшил, урд өмнөх амжилт. Өмнө аймгийн Мандалай улсын буугууд Батчулууны Төмүүлзээ гэж юм байна. Манай унгаа адуу. Тий, улсынхаа наадамд 17-оор давчээ. Тэгээд энд ирээд сайхан аман үзүүлсэн. Баяртай сайхан байна. Том аймгийн Хаангор сумын аймгийн алдартай Батчулууны Түмбаяр 90 жилийн хурдан зайртайгаа түрүүлэгжээс хараа унган давхтай дагаа харагдлаа. За, баяр хүргэе. За, баярлалаа. Сайхан нутгийн ажээ авэж сайхан дааганы өмтөн хүн юм байна. Тэгээд олон даага айраг төрүүлж байсан. Сайхан нутгийнхаа 100 жилд буурал аавын дагуулж ирээд тэгээд аавынхаа сайхан хайрыг амсч даага айрагдууллаа. Тэгэхэд баяртай байна. Тэгээд нутгийнхаа 100 болон манай хаан горчуудаа дэн зотойтол сайхан наадаарай гэдгийг ерөөл тавья. Өөрийн унган даавах шиг байна. Миний яг унган даага. Урд амжилт яг хуу энэ хэдэн сумын юунд орсон 5 6-гаар тавлаагүй 6 7-оор ороод ирсэн. Тэгээ өнөөдөр яг нутгийн дэвжээ гээд айргаж байна. Эрхэм хүндэт наадамчдаа, Батманх Даян Цэцэн хааны мэндэлсний 560 жилийн ой, Өмнөговь аймаг үүсэн байгуулагсны түүхэд 93 жилийн ой, Хаангар сум үүсэн байгуулагсны түүхэд 100 жилийн ой, сонгомол дээр насны мөрдийн уралдаан манлайлагч Тэнгэр гар хүргэсэн байна. Хорж илөө. Батманх Даян Цэцэн хаан мэндэлсний 560 жилийн ой, Өмнөговь аймгийн үүсэн байгуулагсны түүхэд 93 жилийн ой, Өмнөговь аймгийн Хаангар сумын түүхэд 100 жилийн ой баяр наадмын сонгомлын дээд ангиллын уралдаан эргэлээ. Сонгомлын дээд ангиллын уралдааны өнгөн дээр Өмнөговь аймгийн Цогтбоо сумын харьяат Хархүүгийн Мандах хоёрын хонгор мөрийг Батчулууны Түмэн уяас болгыг нь даруулсан өнгөн дээр гараад ирсэн байна. Баатарын Нэнгэржин харьцагны өнгөн дээр Өмнөговь аймгийн Дэлгэрхангай сумын харьяат Ламдоржийн Наранбаатарын хурдан хээрмэр Наранбаатарын Ламдоржийн хээрмэр гараад ирсэн байна. Ламдоржийн хээрмэрний өнгөн дээр Дундговь аймгийн Хулт сумын харьяат Эрхэмбаатарын Ширчэнгийн хурдан зайрмар байна. Дундговь аймгийн Луус сумын харьяат Лочонцэрэнгийн Бацаргалын саарлурай саарлурайны өнгөн дээр Дундговь аймгийн Дэлгэрхангай сумын харьяат Наранбаатарын Ламдоржийн зайр бүрээ гараад ирсэн байна. Энэ их газар татуургатай, энэ их өгсүүр зам 50 миль гэдэг бол өндөр хурдтай явж байна хонгор мөрний хувьд бол. Хүүхдэн жолоог натгаад арчсан. Өмнөговь аймгийн Хаангор сүм үүсэн байгуулагчны түүхэд 100 жилийн он сонгомол дээд ангиллын уралдааны өнгөн дээр Өмнөговь аймгийн Цогтбоо сумын харьяат Хархүүгийн Мандах хоёрын хонгор мөр өнгөлсөн хэвээр байна. Аман хүзүүн дээр Өмнөговь аймгийн Мандалаваа сумын харьяат Батчулууны хүрэн халзан газар гарсан цагаас хойш өнгөлсөн хурдан хонгор мөр ингээд Хаангор сүм үүсэн байгуулагчны түүхэд 100 жилийн ойн баяр наадам түрүүлэн түмэн олноо баясгалаа. За, аман хүзүүн Өмнөговь аймгийн Мандалаваа сумын харьяат Батчулууны хурдан хүрэн халзан газар аман хүзүүн турдлаа. Дундговь аймгийн Эрдэнэ сумын харьяат Дондогийн Дэлгэр хотын хурдан хармар айргийн 3 турдлан ирж байна. Зөв талд нь Өмнөговь аймгийн Хаангор сумын аймгийн алдарт Намааны Энхболдын хурдан хүрэн газар айргийн дөрөвт дурдлаа. Дундговь аймгийн Сайнцагаан сумын харьяат Эрдэнэ цэцгийн Чагнаа доржийн зээр талзанмар айргийн тав дурдлаа. За, Хаангор сум аймгийн алдарт байж Намааны Энхболд хурдан хүрэн азарга айрагдлаа. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, хүрэн хүрээний удам могшил урд өмнөх амжилт. За, энэ Сүхбаатарын Түмэн цогтын гал бадрах гэж найзын маань муга адуу. Энэ жилийн хэд дэх үе вэ? Энэ жилийн 3 дахь 3 үегаар энэ дээр оролцож байна. За, Өмнөговь аймгийн Мандалаваа сумын Батчулууны Түмэн өлзөө. За, баяр хүргэе. За, баярлалаа. Сайхан байна. Халзан азарга бас аман үзүүдлээ. Тэглээ. Энэ наадамд бас олон сайхан мөртөө ирсэн. Тэгээд сайхан л наадаж. За, хонгор мөрний энэ жилийн хэд дэх үе урд өмнөх амжилтын талаар өөрийн унган намхтай мөр өгсөн. Тийм, манай унган мөр энэ жил хоёр л оролцсон да. Говьшингатай оролдоод тэгээд энд ирж түрүүлж байна. За, баяр хүргэе. Хар мөрний сайхан уралдаан хайрагдлаа. Удам өгсөл. За, энэ Дорнод аймгийн Цагаан хаваа сумын Төвөртөн зоождын Батцэрэг ам. Аа. Энэ жилээ хэд дэх давхар вэ? Энэ хоёр дахь давхар үе гарч ирсэн. Сая Лоосонхон 100 жил зургаалч. Энэ Эрдэнэ сумын Дондогийн дэлгэр нутгийн юм. Аа. Моргон. За, баяр хүргэе, олон наадам сайн. За, баярлалаа. За, баяр хүргэе. Зайр талцаа сайхан уралдаж аман үзүүллээ. За, баярлалаа та бүхэнд. Та бүхэн өөрийгөө танилцуулбал наадамч болно. За, Өмнөговь аймгийн Мандлаа сум Батчулуун гэдэг хүн байна. Аймгийн алдарт уяач. Энэ наадамд хэдэн насны ичнэ морьтой ирж уралдав? Бусад морьд яаж уралдаж? Аа, би нэг азархтай ирсэн, тэгээд улсаа хүүхдийн минь Хонгор морин түрүүлж, хонгор морин минь түрүүлж халзаа зэрэг минь аман үзүүллээ. За, баяр хүргэе. Ухаамар айрагдлаа. За, баярлалаа. Чагнаад орж халзан морь. Тийм байна. Энэ жилийн хэд дэх давхар үе яв? Энэ жилийн 3 дахь үе. Урд өмнө яаж уралдав? За, урд өмнө ер нь битүү дээ. Баг саг наадмаар уралдаж байгаа л. Удам хөгшил. За, удам хөгшил энэ Эрдэнэ засгийн чагнаад ирж манай найз Дундговь аймгийн Сайн сумын уяач байгаа. Найзын маань унаган морь байна. Эрхэм хүндэт наадамчдаа, Өмнөговь аймгийн Хаан хонгор сум үүсгэн байгуулагдсаны түүхэд 100 жилийн ойн баяр хурдан морьдын уралдааны хамгийн сүүлийн уралдаан буюу сонгомол бага насны морьдын уралдаанд газар газраас цугласан 23 хурдан даага бүртгүүлээ төхөөрөмжний араар орсон байна. Хурдан даага эргэлээ хорж илоо. Өмнөговь аймгийн Хаан хонгор сум үүсгэн байгуулагдсаны түүхэд 100 жилийн ойн баяр наадмын сонгомол бага нас эргэлээ. Сонгомол бага насны морьдын уралдааны Өмнөговь аймгийн Согтугай сумын харьяат 90 жилийн хар хүүгийн Мандах хоёрын хурдан хайртай гараад ирсэн. Наад талаар нь Өмнөговь аймгийн Хаан хонгор сумын аймгийн алдарт Батагийн баавгайн хурдан хайртай гараад ирсэн байна. Өмнөговь аймгийн Луус сумын харьяат Магсарчивын Бат хурдан хайртай гараад ирсэн үзүүрийн долоон даага богинолоо. Долоон даагны хөнгөн дээр Дундговь аймгийн Хулд сумын харьяат Болдбаатарын Балдан хурдан зайртай хөнгөн дээр гараад ирсэн байна. За, Хархүүгийн Мандах хоёр уяа түрүү аав нь хурдан хул халзан даагийн аман хүзүүнд хурлуулсан шүү дээ. За, халтар даага хөнгөн дээр байна ингээд. Өмнөговь аймгийн Цогтбаа сумын харьяат Хархүүгийн Мандах хоёрын хурдан хайр даага түрүү магнаад хурдлаа. Аман хүзүүнд Дундговь аймгийн Завхан аймгийн Отгон сумын харьяат Банзарагчийн сугарын хурдан хар даага аман хүзүүдлээ. За, ингээд аман хүзүүнд Дундговь аймгийн Луус сум Магсаржавын Бат Эрдэнэ хулдааг аман хүзүүдэс Батагийн баавгайн хурдан хайр даага айргийн гуравт хурдлаа. Айргийн дөрөвт Дундговь аймгийн Дэлгэр хангай сумын Эрдэнэ Сэдэн хишээ хээр халзан даага айргийн тав Дундговь аймгийн Хулд сумын харьяат Болдбаатарын Балдан доржийн хурдан зайрдаг айргийн тав хурдлан ирлээ. За, Батчулууны түмэн уулзсан өнөөдөр хоёр тур хүртлээ. За, баяр хүргэе. За, баярлалаа. Өмнөговь аймгийн Цогтбаа сумын уугуул хаан хонгор сумын нутгийн зөвлөлийн дарга Мандах хоёр ахын одоо алтар даага сайхан уралдад түрүүллээ. Миний унагаа дуу. Тэгээ номын хонгор морин сайхан түрүүлсэн бол алтар даага нь бас сайхан түрүүллээ. Сайхан байна. Алтар даагныхаа хоёр талын удам хүслийг сайхан дэлгэр. Манай өөрийн унагаа дуу. Тий. За, баярлалаа. Өнөөдөр Өмнөговь хаан хонгор сумын 100 жилд даага маань сайхан оролцож тавт орлоо. Тэгээ миний халзан даага энэ Баян-Өлгий аймгийн Нурбал огшийн унагаа эх нь бол ууган эзэн нь болохоор Дундговь аймгийн Өндөршил сумын Эрдэнэ жаргалын Сүхбаатар гэж манай найзын хурган даага. Тэгээ энэ жил долоо оролцож тав түрүүлж нэг ам үзэж өнөөдөр сайхан оролцож тавлаа. Баяртай. Булган аймгийн Аршаан сумын харьяат Найдаа сүрэнгийн тулга хурдан хулдаа хайрагдлаа. За, баяр хүргэе. За, баярлалаа. Хулдаагны удам хүсэл урд өмнөх амжилт. Хулдаагны удам хүсэл энэ тодмолдоо байж Буцрах юм гад. Энэ жилийн хэд дэх давхар юу? Энэ хоёр дахь давхар үегаар. Сая Луусын 100 жил айрагч ирсэн. Энэ Дундговь Луус сумын Магсрын Бат Эрдэнэгийн хурдан хүрээтэй нөгөө миний найз. Одоо юм. Өөрөө ирж амжаагүй сайхан айрагдлаа. Наа Алтай аймгийн Далын сумын харьяат тас дөржин өсгөө яригддаг. Энэ хаан хонгор сумын аймгийн алдарт Батагийн баав гэдэг хүний нэр дээр. Аа, тэгсэн. Энэ жилийн хэд дэх давхар үе? Оо, анхны даа. Анхны үе гараа байлаа. Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт Болдбаатарын дэстэр. За, баяр хүргэе. За, баярлалаа. Зэр даага хайрагдлаа. Зэр даага сайхан хайрагдлаа. Удам өгсөл урд өмнөх амжилтын талаар. Тэр манай унгаан даа байгаа. Би Дундговь аймгийн Хулд сумын харьяат аймгийн алдарт байж Болдбаатарын дашдарч гэж залуу байна. Миний зардаг манай өөрийн унаган даагва. Энэ жилээ хэд дахь давхар вэ? Энэ жил тав дахь байлгаа. Сая луусын 100 жилд сонгомолдоо тавлчаад тэгээ энэ дээрээ дөрвөлжмөр авчаа тий. Луусын 100 жилд бас Монголд алдар дааг түрүүлж байсан. Тэг сайн яар даагмас болсон. За ингээд нутгийн хоогоо тэмдэглэж байгаа нийт ард түмэндээ баяр наадмын мэнд хүргэе. За энэ сайхан нутгийн хоогоо тэмдэглэж байгаа ард түмэнд баяр наадмын мэнд хүргэе да тий. Нутгийн нэр сайхан наадаж даагам нь харагдлаа баяртай байна.